Fury. За тэг өнөөдөр хоёр минутад бас юу ярих вэ гэж бас нэлээд бодлоо. Тэгээд ер нь өөрийнхөө бас оюутан байсан үе бас нэг зарим нэг надад сургамжтай байсан. Магадгүй бас та нарт бас сургамж болж болохоор зарим зүйлийг ингээд талбархан байдлаар танилцуулж гэж бодлоо. За тэг энэний дараад нь болохоор үндэсний статистикийн хороноос хийж байгаа шинэ ажлуудын талаар танилцуулж гэж бодлоо. Харин одоо юу гэдэг статистик мэдээлэл яаж гардыг, ямар аргачлалаар гардыг гэдэг тэр мэдээлэл бол та бүхэн одоо өөртөө манай сайтаар ч юм уу манай сургалтуудаар ороод харч боломжтой учраас энэ удаагийн юуд бол оролцуулсангүй. А гэхдээ хэдүүлээ асуулт хариулт үед бас дэлгэрэнгүй ярьж болохолоо гэж бодож байна. За тэгэл яг одоогийн оюутнууд одоо яг ямар одоо сэтгэхүйтэй болсон гэдэг нь яаж сайн мэдэхгүй байна. За өөрийнхөө үеийнхнийг одоо жоохон ярий. За манай үеийнхэн ч бол одоо ерөөхдөө яг 90-р оны картын барааны дараа яг нэг гурийн үед одоо ингээд өссөн. За тэгээд бидний чи яг тэр яаж явах үед чинь нөгөө арчлал эд гарч ирээд за түүхийн бүх одоо сурах өчгүүд дээр бидний одоо үсгэсэн бүх номнууд дээр за Монгол хэдэн үндэстэн болжтой агуу үндэстэй юм байна. Дэлхийн талыг үзчихсэн Чингис хааны үрсэд бид нар бол за бид нар бол ер нь дэлхийн баг бидэрт тодорхой үгжсэн ойлголт бол дэлхийн бусд одоо үндэстэнтэс бид бол давуу юм байна. Монлог юм байна гэдэг. Энэ ойлголтыг маш их өгдөг гэсэн. За бидний тэр үеийн ойлголт бол тийм байсан. За эндээс бас нэг сөрөг тал бий бол үүссэн гэж боддог. Юу вэ гэхээр энэ ингээд маш их одоо өөрсдөрөө бахархсан мэдээлэл гараад ирэхээр бас тодорхой хэмжээгээр үндсрэг үзэлтэй болдсон билээ. Тэгээ та бүхэнд одоо жоохон үндсрэг үзэлтэй хөөхтөд байгаа юм. Байгаад одоо гар өргөтөө. За манай үеийнхнээс бол хамаагүй бага болсон тий. За ингээд түрүүд ирж байгаа. За хоёр дахь нь болохоор энэ хоёр дахь төр байгалийн зураг яагаад оруулах гэхээр бас бид нар чи өсөж явахдаа одоо Монгол шиг цэвэрхэн цэлмэг тэнгэртэй хөх тэнгэртэй орн байдгүй гэж ярьдаг байсан. За тэгээ бид нар ер нь дэлхийгээс ер нь тасархаа хүмүүс юм байна гэдэг ядаж би тэгж ойлгодог гэсэн. За тэгсэн чи прологоо гарсан. Би 10-аа төгсөөд 50-аа руу сургуульд бакалавр одоо ихээр тэтгэлэг аваа явсан. За та нар 50-ыг үтж байгаа те. Үдсэн хүмүүс нь бол хятадууд те. За дөнгө жоохон үдсрэг үзэлтэд болцсон хүмүүс ч очоод сургууль дээр очиж жоохон ёс зүйн асуудлууд гаргад юм байна зүгээр. Нөгөө анги хамт олны хятад хүүхдүүдтэй жоохон дээрлэх байдлыг те. Жоохон дорд үзэх байдлыг. За эсвэл одоо Монгол хэр одоо би одоо мундаг эсвэл би одоо ямар гэртэй болчинтай гэж жоохон тийм арах байдлын юм их гаргаад ирсэн. За энэ маань бол тийм анги дотор ихлэж жоохон тийм таг уур юмсаар үсгэж байна. За яванда яасан бэ гэхээр манай сургуулийн декан амыг дуудаад за Батава ер нь бол манай сургууль бол одоо дэлхийн одоо оюутан бэлтж байгаа дэлхийн хүн бэлтж байгаа. Тэр чи энэ ёс зүйн асуудлаа өөрөө одоо шийд альсвал одоо сургуулаа орхиж болно гэдэг тийм тулгалтыг одоо төгссөн байна. Надад өгсөн. За эндээс тэгээ би юу гэж бодсон гэхээр сургууль одоо хайх хэрэг одоо амар том шок олоо явчих чам. Тэгээд шууд одоо нөгөө нэг тийм үнсэрхэлтэй үзэл маань арилахгүй ч гэсэн ингээ хичээгээд эхэлж байна. За тэгээ ингээ сүулт нэгэ бодоод хахаар ер нь ингээ сургуульт өгсөөд ажил дээр гараад за тэгээд гадны дотны олон одоо нэгжлэнүүтэй ингээ ажиллаад ирэхэд бид нар бол ерөөсөө дэлхийд л одоо нэг хэсэг. Монгол хүн гэдэг бол одоо хинээс ч юугаараа ч одоо биологийн хувьд бол тасархаа илүү биш, дутуу ч биш тийм үгс. За энэ маань юу хэлэх гэдэг нь гэхээр бид бол одоо ерөөсөө дэлхийдээ өрсөлдөж байгаа хүмүүсээ одоо хавтгаа дэлхийг яриад байна шүү дээ. За хоёрт энэ слайдын дээр юу хэлхийг зөрсөн бэ гэхээр за одоо бол хүмүүс арай нийтж болж байгаа. За бидний үед ч ерөнхийдөө сургалтын систем маань олон нийтийн үйл ажиллагаа маш бага цөхөв гэдэг байсан. Одоо энэ шиг одоо сургуулиудын клуб үүтч гэдэг юм уу те. Тэгээ тэрэн дээр орохгүй байгаа тэрхээр нэгдүгürt бид нар нөгөө соёлын үед ч гэсэн нэлээ нөгөө даруйханд өсдөг. За тэгээд ялангуяа одоо гадны сургуулиуд дээр очиод эргээд ингээ харахаар бидний хувьд одоо алдсан зүйлүүд их байдаг. Юу вэ гэхээр хитрхийн нөгөө даруйхан бүрэг болохоор
хичээл их дээрээ илүү анхаарад эсвэл одоо өрөндөө их цагаа нэг тийм бүрэг зожигдгүй өнгөрчдөг. Энэ маань яадаг вэ гэхээр нөгөө оюутан хүний хувьд бол маш их боломжуудыг алдчихаг. Жишээлбэл одоо нэгдүгээр нь олон нийтийн үйл ажиллагаанд оролцсон гэдэг нь хилний чадвар маш хурдан сайжирдаг. Олон найзуудтай болдог. За олон найзуудтай болохын хэрээр бас хүнтэй харьцаж сурдаг. Энэ маань ажил дээр гарахаар бас хүнтэй яаж хамтарч ажиллах уу гэдэг ингээд маш олон давуу талтай байдаг. Тэгэхээр би бас яг оюутнуудтай хэлэх зүйл юм гэхээр зөвхөн бид нар одоо нэг мэрэгжлийн одоо хичээлээ давтахаас гадна хичээлээ давтаж суугаас гадна олон нийтийн үйл ажиллагаанд бас төлхөө оролцооч гэдэг дээр бас энэ бол маш хэрэгтэй гэдэг хэлмээр байна. За тэгээ өнөөдөр болж байгаа чагсаалт цуглаан ч гэсэн бол одоо бас нэг ардчлалын нэг хэлбэр. Энд дээр бол би бол дэмжиж байгаа. Ер нь бол бид нэр бас болохгүй бүтгүй зүйлээ бас ярьж явах хэрэгтэй, дуулах явах хэрэгтэй. А төр засагч гэсэн тэрийг бол одоо ойлгоод сонсож явах хэрэгтэй. Тэгээ ерөнхийдөө ингээд би чи одоо 2007 онд их сургуулаа төгссөн. Тэрнээс хойш ажил дээр ингээ гараад өнөөдрийг хүртэл одоо хамгийн сайн нөхөрч найзалж явж байгаа хүмүүс маань 10 жилийн найзууд ихээсээ илүү их сургуулийн найзууд байгаа гэдэг. Тэр энэ оюутан цагаа бас илүү нийттэйгээ олон нийттэйгээ өнгөрөөч гэдэг дээр бас хэлэх гээд энэ слайдыг оруулсан. За тэгээд дараагийн слайд дээр болохоор энэ дэлхийн цаатлын зураг нь болохоор миний бакалавр хийж байгаа үе 50 байсан зураг. За тэрний урт төстөө нэг турхад уу цагаан малгатай хөтөл бий. За наадлах нь болохоор би магистр Люксембургт ийсэн. Тэгээ энэ Люксембургийн зураг. Тэгээ та хоёр таад энэ хоёр зурагнаас одоо ямар ялгаа харж байна? Намс суусан байна. За би болохоор хэлэх гээд байгаа юм нь юу гэхээр нэг хоёр юм хэлэх гэж бодсон. Нэгдүгээр нь юу гэхээр бакалаврт сурж байхдаа бид нар өөрсдөө амар зовчих гэж боддог. Амар хичээлээгээл түүхтэй. За зарим нь одоо хөтөнөөс ирсэн хүмүүстэйгээ гэрээсээ хоол те. Хоолны мөнгө дутуу. Бид нар ч одоо бас жоон чанга байлаач стипенд багтай. Тэгээ зовчих гэж боддог. За тэгээ дээрэс нь бас эрүүл мэндээ бас сайн авчдаг. Энд дээр бас би хэлмээр санагдаад байна. Юу гэхээр би зүгээр энэ үед бас нэлээ бас хөөхтлээсэн гэж таараад байгаа. Очингуудаа мөнгө өмдөх гээд эхний нэг семестр хагас зөвхөн өглөөний оол идтгүү өдрийн оолн дээр хоёр аяг удаа аваад кимчитэй. Кимчи нэг ингэ юугаар навцсан. Хайрцгаар навцсан. Тэгээ оройны оолтой яг ижил хоёр аяг удаа. Өдрийн дөрвөн аяг удаа жоон кимчиг рамтлаа идчихдэг гэсэн. Тэгээ ингээд 4 сар тгээ явахаар хүн чинь ингээд яалтчих нөгөө турад бүрээ. Энэ дээр бол бас арай гайгүй өгсөн гэдэг. Турад ингээд бүр юучгүй болоод за дээрэс нь ингээд нөгөө витамины дутагдлалд орохоор ингээд яад юм бэлээ. Аман доктор ингээд нөгөө юмнууд гардаг шүү дээ. Өрөвсөд ингээд өвчдөг. За тэгээ эндээс гол хэлэх гэдэг нь энэ үеэс эхлээд миний хувьд нөгөө хотоодны жоохон асуудалтай болцсон. За тэгээ ингээд энэ 4 сарын хугацаанд би ингээд хоолоо хэмснээрээ нөгөө ойролцоогоор сарда нэг 80-100 доллар л хэмсэн байдаг л. Одоо бодохоор. Тэр нэг 400-500 доллар л хэмдсэн. За тэгээ тэргээрээ юу хийсэн мэдэхгүй те. Магадгүй нэг пүүз аваа мэсцэх. Тэгээ ингээд бодохоор одоо тэрнээс хойш би одоо сургуульт өгснөөсөө хойш 15-6 жил өвч дээ. Жил болгон одоо хоолн дээрээ, өдөр болгон хоолн дээрээ тодорхой хэмжээний бас нэг хязгаарлалт өрөхгүй бол эрүүл мэндийн асуудалд бас нөлөөлөх гэдэг. Ийм багт. Тэгэхээр энэ эрүүл мэд гэдэг хамгийн чухал юм байдаг шүү. Өнөөдөр энэ хэмжиж байгаа тэр хоолноосөө хэмжиж байгаа мөнгө чинь ирээдүйд хэдэн 10 дахин бараг 100 дахин илүү зардал болоод ороод ирдэг. А зарим тохиолдолд бүр одоо таа гэдэг боломж чи хаагаа өвчнө гэдэг хэлмээр санагдав. Ялангуяа одоо манайх чинь нөгөө гүргэр хүмүүс шүү дээ. Бид нар чи одоо үе юм дээр хүмүүжүүлэхтэй. За сайн ирэх үед 3 өдрийн үл даар маа гэх юм ярил гэдэг. Маань өөрөө эрүүл мэндэд маш одоо муу үзэл واخхой. Тэр энэ дээр бас анхаараарай гэдэг бас хэлмээр байгаа. Огт нь та. За тэгээд бакалавр доор бол ерөөхдөө заасан бүх хичээл болгоныг ингээд үзэл явааддаг. Тэгэл зовоод ингэж явааддаг. Магистр руу ороод ирэхээр бол илүү өөрөө нөө оюутан бах дунд нь ажилласан болохоор оюутан бах хугацаанд ер нь яг юунд нас нь таашаал авах уу? Юунд дээр нь заавал нэг тийм цаг зарцуулах хэрэггүй гэдгээ илүү ингээд мэдээд ихэлдэг юм лээ. Тэр бас энэ бол бас нөгөө дуршлагын үед бол бас та хэдэд хэрэгтэй болов гэж үд байдлаар ингэ оролцсон. За дараагийнх нь. За та хэд одоо зарим нь маш өндөр оноо авдаг, онц сурдаг байх нь тах те. За сургуулаа төгсөл
За божигнуулаад өгнө гэсэн өрөлдөлтөө хөтөлд бол их баг. За энэ дээр нэг юм хэлэх нь юу гэхээр яг сургууль төгсөөд маш өндөр мөрөлдөлтөд очиад ямар нэгэн албан байгуулалтад ажилд орохоор тэр мөрөлдөл чи одоо хугац өгдөг. Яадаг вэ гэхээр миний жишээнд их шил бол би Монгол Акад төгсөөд 2007 онд орсон. За би өөрөө за 50-ын сургууль төгссөн. За бизнес мэрэгчлэр төгссөн. Санхүүгийн мэдлэгтэй, англи хэлний мэдлэгтэй. Ер нь нэлээ гайгүй мөнгө төгөр байна гэж одоо орсон чинь. Эхний бараг сар гаруй хугацаанд намайг юусе баримт өдөрлцсөн. Юусе ингээ өдөртөө хитэ 10 баримт өдөрлцсөн. Тэгээс би 7 хоног байла 14 хоног баримт өдөрлөс үлдээ уур үрээд. Гэртээ очиж ээжтэй би юу нэг хэц сурсан бэ. Энэ одоо Монгол Ак гэдэг газар чинь бүтгэхгүй газар. Ажлаасаа гарыг. Яасан гэж асуухаар. Гэхдээ чи одоо ямар ч босролгүй ч гэсэн хийчихэр механик ажил хийлэгдэв. Тэгээд тэгсэн чи гээ чи одоо ууса зарчим нь юм байт. Ингээд жоохон яваатах гээд наатахасаа хийгээд. За тэгээд баримтын хөдөл дараад нь жоохон төвшөө ахиал цай кофе зөөдөг болоод үдийн цайнаар нөгөө зарим ихчлэг бүр нөгөө жүр өрлөг үүлгэж кофе яг нөгөө торт ахгуулдаг болоод тэгэл багаагаар авчиж байгаа. Гэтэл одоо бас төрийн байгууллагууд арай юм биш болцсон байгууллагууд. А тэгтээ ерөнхийдөө нөгөө Монголын байгууллагуудын гол нэг алдаа бол одоо ч гэсэн хөвөр байгаа бид нар засга ачигдэг юм. Шинээр ажил орсон хүмүүсийг бол нөгөө ориентейшн гэж ярьдаг те. Дагуулад байгууллагатай танилцуулах. За тэгээ шинэ ажлыг хамт олонтой танилцуулаа. Ажлын дадгцуулах ажил дээр бол маш дутмаг юм байдалтай байгаа гэдэг. Тэгэхээр энэ дээр бол таахан сургуулаад өгсчүүд одоо хичээл зовлгоо байгууллагынхаа үдирдлэгэд одоо хувийн хөшөлт байна уу төрийн байгууллагач байна уу асуудлуудаа сайн ярьж явах хэрэгтэй. Яг тэгэхээр тэр байгууллагын үдирдлэг бол одоо яг энэ ажил асуудлуудлог бол бүрэн ороод ич чаддгүй. А тэгээ энэ нөгөө олон жил өвцэн соёл болохоор тийм амархан бас өөрчлөгдөж байдаг. Тэгэхээр энэ дээр юмтийн эхний ээлжинд ийм нөгөө юм механик ажил хэлэхээр бас урам зориг унж болохгүй. Аль болохоор ажлуудаа сайн хийх хэрэгтэй. А гэхдээ одоо энэ соёл бол өөрчлөгдөж байгаа. За тэгээд байгууллага талаас нь гэсэн яагаад ингээ шинэ ажилтнууд ийм механикд үсэл эрсдэл багтаа ажил өгдөг вэ гэхээр ерөөсөө л нөгөө бүтээнч асуудал байдаг. Шинэ оюутан маань тэр сурсан номон дээр онлайн юм маань бас амжилттай гарахаар бас арай өөр үйл явцдаг. Тэр чирэг бас анхаарах хэрэгтэй. Тэр чирэг яг бодит байдал дээр хэрэгжүүлж сурах хүртэл бол хугацаа ордог. Тэр болс тэр үед бол одоо нилийн хариуцлагатай ажлыг бол өгөх бол байгууллагын дэршилтэй байдаг учраас бага багаар одоо ингэж ажлуудыг ингэж өгөөд хийгээ яваад гэдэг байна. Тэгэхээр энэ дээр бол гол хэлэх гэдэг байгаа мессеж бол сэтгэлээр уумжлахгүй. Яг ажилдаа гарах юм бол нилийн нөгөө хүлээлт маш өөр шүү гэдэг бас хэлмээр байгаа. За тэгээд дараагийн хэлмээр байгаа зүйл юу гэхээр миний төгсөлтийн үеийнхэн ч гэсэн зарим нь шууд бакалавр яча магистр хийгээддэг. Өөрчлөлөөд. За шалтгаан нь болохоор цаг хугацаа хэмжээний аль сул одоо надад тэтгэлэг олцчлоо гэд ийм тайлбар хэлдэг. За миний зүгээс гол хэлмээр байдаг зүгээр миний л үзэл бодол шүү юу гэхээр аль болохоор бакалавр хийчихээ нэг хэдэн жил ажилласан дээр. Энэ яагаад гэж хэлж байгаа юм бэ гэхээр за бид нэр 10 төгсчүүд мэрэгжил сонгохдоо өөртөө тийм ихтгэлтэйгээр сонгодгоо те. Конкурсч байгаа аль боломжтой эсвэл тэтгэлэг олдож байгаа мэрэгчлэрээ болоо сурчдаг. Миний үеийнхэн бол одоо тийм байсан. Одоо бол арай өөр болсон гэж магадгүй. Гэхдээ өөрөө нэжлэх юм байна. За тэгээд тэр мэрэгчлэрээ сурт төгсчөөд яг тэр мэрэгчлэрээ ажиллахаар нэгдүгээр энэ яг миний дуртай мэрэгжил мөн байна уу биш үү гэдэг ажиллаж бид нар мэддэг. Үнэхээр надад таарах юм байна уугүй байна уу гэдэг. Яагаад вэ гэхээр чи нөгөө сурах хүчиг онлоос шал өөр болоо явчихж байгаа тийм. Салбраас нь салбарын үгшил нь одоо яг текстбүкэн дээр байгаа тахаас шал өөр байна. Одоо монголч хэл. За хоёрдугаарт энэ ажиллаж байгаа хугацаанд бид нар өөрсдийнхөө сул талыг бас нэлээсээ олж авдаг. Онлайн төвшөнд практик өвч гэсэн. Жишээлбэл одоо миний хувьд бол яг төгсөөд Монгол банкнд дилерээр ажилласан ерөөдөө ихний 5 жил валютын нөөцөд өдөрдөг. Гадаа зах зээл дээр ерөөдөө арилжаа гэдэг. Энэ чиглэлээр мөрсөн. Тэгээ ингээд арилжаа гэдэг ирэхээр яг миний ажил хийсэн үе бол бас нэлээд шилжилтийн үе байсан. Энэ нөгөө хөрөнгийн удирдлага гэдэг нь одоо илүү бас багцсан удирдлага яг онлайн төвшөнд нь олонсон жишээнд дагуу хөгжүүлээ. Тэгээд одоо юу гэдэг FX, bond, за тэгээд өөр бас санхүүгийн хэрэгсэл
гихмэт зүйлийг одоо нэвтрүүлэхээр нэлээ ажиллаж байна. Тэгээ энэ дэр яадаг вэ гэхээр нөгөө мэрэгчлэг бол бид нар маш их дутагдж байна. Нөгөө сургууль дээр сурч исэн юм а тийм гүнзгий мэдчих чадаагүй гэдэг. Яг амьдрал дээр одоо зарим одоо санхүүгийн хэрэгсэл одоо офшинч байдаг үүтэй спо форвард үнэлгээг одоо яаж хийдэг гэдгээр яг нөгөө онлайн үед бол текстбук дээр заацсан тийм мэдрэлтэй парити чинь тийм энийг харж байгаа ингэж үнэлнэ гэдэг. Яг юун дээр гараад ирэхээр яг ямар ямар индексийг авах юм гэхэл ингээд асуудлууд гараад ирдэг. Тэгэхээр бид нар энэ ажиллаж байгаа хөцөөнд нэгдүгээр дадлагчч сул тавлаа нөхч байгаа. Хоёрдугаар ер нь онлайн төвшөнд бид нар бас юуг анхаарч сурах хэрэгтэй нь вэ гэдэг олж авдаг. Тийм учраас магистр сонгохдоо за би яг энэ чиглэлээр сурах хэрэгтэй байна. Энэ чиглэлээр мэрэгшүүл одоо илүү үнцэтэй болох юм байна гэдэг илүү олж авдаг юм байна. Миний хувьд бол тэгж боддог. Тийм учраас миний зөвлөгөө бол аль болохоор нэг сургалт өсөд нэг за нэг 2-5 жил бол нэг мэрэгчлэрээ ажиллаад үзээрэй. Тэгжиж одоо дараагийн магистрийн хөтөлбөртөө хамрагдвал илүү үр дүнтэй болох болоо гэдэг байдлаар энэ зүйлийг оруулсан. За тэгээд дараагийн нэг хэсэг гэдэг нь юу гэхээр өнөөдөр бас ингээд ер нь хөтөлбөрийн зах зээл дээр өрсөлдөө маш их болчлоо. Гадны талаасаа ч гэсэн бид нар олон улсын байгууллага дээр ажиллах ч юм уу эсвэл одоо гадны байгууллага дээр ажиллах дотоод ч гэсэн ер нь чадах бол улам сайжрал байна одоо. 10 жилийн өмнө бидний үед төгсөж исэн оюутнуудын одоо дундаж англи хэлний мэдлэг, санхүүгийн мэрэгжлийн мэдлгүүдийг одоо төгсөж байгаа оюутнуудтай харьцуулбал одоо газар дэлхийн шиг ялгаатай болсон. Одоогийн оюутнууд бол илүү сайн болсон. Энэ юугаар харагдав гэхээр одоо үндэсний статистикийн хороо Монгол орчин дээр ингээд шалгалт өгөөд орж ирж байгаа оюутнуудыг харахад чанар бол маш сайн болоод байна. За энэ хэрээр өршөлтөө бол маш их болж байгаа гэсэн. За өршөлтөө их болж байгаа гэдэг маань бид нэр өөрсдөө байн хөгжүүлэхгүй бол одоо хоцрогдох нь гэдэг асуудал гарч ирдэг юм. Тэгэхээр тасралтгүй босрол гэж бид одоо яриад байгаа боллоо тий. Тэгэхээр сургуульд төгсчөө тэр дипломчоо бол ажилтаа болох орлого одоо өндөр байх баталгаа биш шүү. Сургуулаа төгсчөө ямар нэгэн байдлаар байн өөртөө зөвлөлт тавиад одоо мэржлийн див зэрэгтэй болд юм уу эсвэл хилээ хөгжүүлд юм уу тийм зүйл төр ингээд төлөө ороод ажиллараа сурж байгаа хөцөндөө ч гэсэн тэгш тоо. Тэгэхгүй бол одоо ялангуяа одоо өмнөх үеийнхэн бол маш их ажилладаг. 70-80 онд ч юм уу 90-ий доо экспорт өсвөл тэрнээс хойш өөрөө шинжлэх ухааны өвчтдэг. Баймаа нэг яваад хараа нөгөө цуг ажиллахад хэцүү болдаг ингээд хөдөлмөрийн зах зээл төр тэ. Тэгэхээр байнга өргө хөгжүүлэх бол ийм нэг асуудал байна даа. Тэгээ миний хувьд бол яг хуу энэ мэрэгчлэн санхүү итгэмжлэгсэн санхүүгийн шинжээч цолыг аав гэж зөвөөд сурч авах хүсэлт ажилласан. За одоо хятадлаа бас ингэж сайн ашиглахгүй бол учраас бас ингэ хятадлаа байнга одоо давхар хөгжүүлэхийн зорилтуудыг тавьж байгаа. За дээрэс нь үндэсний статистикийн хороонд бас орсноос хойш хүмүүдээ энэ статистик арга зүгээр илүү бас нарийн болгоё гэдэг дээр зөрийн ажиллаж байгаа. Яагаад гэхээр миний өөрийн гол одоо шүүр болохоор санхүү зах зээлийн үйл ажиллагаа. Тэр ийшээ бас нэг статистик руу илүү гүнзгийрүүлэх гэдэг талаар ингэ ороо явж байгаа. Тэгээ хойднуудаа хэлж байгаа юм. Байн өөрийгөө хөгжүүлэх бол болохгүй шүү гэдэг зүйлийг хэлмээр байна. За тэгээ энэ сүүлийн юм дээр энэ хоёр энэ алдартай үеийн зургийг тавьсан байгаа. За яагаад тавьсан бэ гэхээр Акхо давж аргал авраг болохоор Монгол тоолохны 100 их мэдрэлтээр орохтой нэг үг хэлсэн мэдээ. Ат хөдөлмөрлөлтөд хүнийг ац тагдаг гэдэг. За энэ би яагаад энэ үгэнд маш дуртай байв гэхээр ер нь бол ингээд за сургууль сураад төгсөөд амьдралд гараад яг карьер хийж явах үед бол биднээс шалтгааллах зүйл ч гэж байгаа, шалтгааллахгүй зүйл гэж байгаа. Жишээлбэл одоо өнөөдөр би энэ одоо миний карьерийн амжилттай үйл явдлууд гарсан одоо тэр нэг хитгэ моментууд байгаа. Тэр боломж гарсан хитэн уулзалтууд гих мэт. Тэр уулзалтууд болоод өхөн болгоно гэсэн заримдаа төгөөч чадахгүй. А тэр аз буюу тэр аз төгөх үед бол бид нар бэлэн багстай. Бэлэн багстай гэдэг нь юу гэж юм хэрэг бид нар бол мэдлэг боловсролын хувьд чадахгүй уд бол одоо бэлэн багстай гэсэн. Өөрөө хөгжилцсэн багстай гэсэн. Тэгээд тэр боломж нь олдход бол бид нар дараагийн карьерийн шат гэх юм уу дараагийн тэр одоо бизнесийн боломж олдход бэлэн багстай шүү гэдэг хэлэх гээд байна.
Тэгэд энийг бас төрөүний миний хэлдэг тэр нөгөө олон нийтийн нийгмийн үйл ажиллагаанд төлхөө оролцоороо гэдэг нь ялангуяа одоо бизнесийн сургуулийн оюутнууд гэхээр илүү нөгөө санхүү эдийн засгийн оюутнууд байгаа бох тээ. Тэр санхүүгийн оюут мэрэгжлийн хүмүүс бол бас зөвхөн мэрэгжлийн ажилласаа гадна одоо нөгөө EQ гэж ярьдэн шүү дээ одоо зүйлийг яриад байгаа тийм emotional intelligence гэсэн. Энийг бас сайн хөгжүүлэх хэрэгтэй гэдэг. Яагад вэ гэхээр тэр хөрөнгө оруулалтын санал тавих. За эсвэл ямар нэгэн хөрөнгө оруулалтын одоо хилцэл хийх тэр баян хүнтэй ажилладаг. Энэ хүнтэй ажиллахдаа бид нар бол одоо өөрсдөө яаж харьцах уу гэдэг тэр soft skill-үүд гэж ярьдаг зөөлөн чадруудаа хөгжүүлж авах хэрэгтэй. Тэгээ энэ зөөлөн чадрууд байгаад үнэхээр тараа удирдлагч ч юм уу өөр хүмүүс өөртөө ч юм уу сонирхоход чиний одоо CV бэлэн багчтай гэсэн багхгүй мэрэгжлийн хувьд дуршлагын хувьд тэгэхээр нөгөө хөдөлмөрсөн хүнийг аз дагнаа гэдгийг бол энэ дээр гол хэлээд байгаа. За хоёр дахь олжгол захирал бас нэг нэвтрүүлэх төр хэлсэн байдаг. Бизнест бол аз хэрэгтэй гэдэг. Аз хэрэгтэй гэдэг нь юу гэсэн үг вэ? Миний хувьд бол бас яг одоо хувийн одоо бас гэрүүлэн бизнес, найз нөхрийн бизнес үлд бас байдаг. Энийг ингээд сүүлд нэг алдаа оноо хараад тахаар боломж ямар үед таардаг вэ гэхээр илүү одоо хүнтэй харьцдаг үед таардаг. Бид нэр одоо зөвхөн өөрийнхөө төсөөллөөр юм өөрийнхөө уншсан бодсноро асуудлыг авдаг ч юм уу эсвэл бизнесийн санаагаа бодоод тахаар заримдаа буруу байдаг. Их их тохиолдолд буруу байдаг. Тэр энийг бол бид хүнтэй уулзч ийж, өөр хүнтэй ярьж ийж олон хүний одоо санааг оруулж ийж зөв шийдэл гарч ирдэг. Ажил дээр ч гэсэн бизнес хэлтгүү. Тэгэхээр аль болохоор хүмүүстэй их уулзах ярилцах хэрэгтэй мэрэгжлийн одоо чадхаа хөгжүүлээсэн юм. Тэхийн бол аз хэрнэ гэдэг бас хэлмээр байна. Тэгэхээр энэ гол мессеж бол хөдөлмөр аз дагуулна шүү гэдэг одоо хэлэхэд ийм оюутны цагийн дурсамжуудаас хэлж байгаа маа. За одоо дараагийн хэсгээр болохоор үндэсний статистикийн хороноос хийж байгаа шин төслийг бас таа бүхэнд сонирхолтой ахын. Ерөнхийдөө бүгдээрээ сүлгийн одоо гадны компаниуд ер нь дэлхийн одоо гол одоо хандлуудыг өдөр уншаад танилцж байгаа тийм. Өнөөдөр дэлхийд одоо хамгийн өндөр үнэлгээтэй компаниудаа датан дээр суурилсан компаниуд болчлоо. Одоо Америкийн Donald Trump $1 trillion илүү үнэлгээтэй 4 компани гаргаж ирэв. Maga гэх тийм. Microsoft, Amazon, Google, нөгөөт нь Alphabet гэдэг энэ компаниудын ингээд чагсалтыг хараад өчсөж. Ингээ хахаар ерөнхийдөө одоо ирээдүйн чиг хандлага маань өгөгдөлтөөр суурилах нэ гэдэг зүйл гараад ирчихэ. За тэгэхээр өгөгдлийг бид нэр бас өнөөдөр одоо юу гэдэг их хурлаар хилцэж байгаа засгийн газраар хилцэж байгаа ихэнх асуудлууд болохоор бид нэр яаж ажилт өрчөх үү, яаж уулуурхан бүтээгтүүнүүдэд илүү босруулах уу гэдэг зүйлийг л яриад байгаа. А давхар бидний ярих зүйл бол одоо энэ дата буюу одоо технологийн шинэ ирүүдтэй яаж болсон өчнө өөрсдөө бэлэн болох уу, яаж одоо ухаалаг болох уу гэдэг одоо ярих цаг үе бол бас ирсэн. Ягаад вэ гэхгүй бол энийг ярихгүй бол бид нар одоо дэлхийнээс бас хоцрох гээд байна. Тэгээ энэ үднэс бид нар үндэсний статистикийн хороондор бас төрийн их хөгдлөгэд дата аналитик гэсэн одоо их хөгдлийг ашиглах шинэ одоо төслийг эхлүүлээд ажиллаж байгаа. За энэний үндэслэл маань юу вэ гэхээр ер нь таа хүм мэдчихэж байгаа тийм. Төрийн байгууллага болгон дор одоо нэг мэдээллийн сан байдаг. Жишээлбэл одоо бидний эмнэлэгт үзүүлэхээр эдний имлгийн одоо мэдээлэлгээд эрүүл мэндийн мэдээллийн сан байдаг. Эрүүл мэндийн даатгалын мэдээлэлгээд за иргэний өртгөл төр одоо бидний нөгөө иргэний өмсөх за өөр үүтэй үл хөдлөхийн мэдээллүүдэд ингэ байдаг. За сангийн ам татварын газар, гайл өрхөө газар дээр болохоор татварын мэдээлэлүүд байдаг. За өнөөдөр Монголын төр яаж нэг гэхээр зөвхөн салбар болон өөр төр байгаа мэдээллийг авч ашиглаад шийдвэр гаргаад байдаг. А гэтэл энэ мэдээллүүдийг хооронд нь холбоод илүү нарийн шинжилгээтэй ингээд шийдвэр гаргах юм бол илүү магадгүй сайн шийдвэр гаргах боломжууд байсан. Тэгэ нэг юу ч юм өгөхөөр бид нар нөхцөл байдлаа бүрэн зарим тохиолдолд бүрэн зургалж чадахгүйгаас шалтгаалаад энэс шалтгаалсан одоо төсвийн үр ашиггүй үр зардлууд их гарч ийн. За дээрээс нь буруу шийдвэрүүд бас их гарч ийн. Тэгэхээр энэ нотлогоонд суурилсан шийдвэр гаргалтыг бид нар дэмжих зорилгоор төрийн их хөдөлгөөд энэ төслийг одоо хийх зорж байгаа. За гол санаа юу вэ гэхээр үндэсний статистикийн хороон дээр ер нь энэ статистик мэдээлэл гаргадаг хоёр гол ноён нуруу байдаг. Нэгдүгээр нь юу вэ гэхээр хүн ам өрхийн мэдээллийн сан гэдэг. Энэ мэдээллийн сан яадаг вэ гэхээр
이르근 болгоны хаан ямар үрхэт хариалагдв за ямар нөхцөлтэй амьдрдгөө гэдэг мэдээлэл байна. Энэ мэдээлэл төр бид нар одоо бүх төрийн бусд мэдээллийн сандарга мэдээллүүдийн холбоод энэ одоо дэлгэрэнгүй бүх мэдээлэл регистрээр холбоё гэж зорч байгаа. За энгүүл яаж чадах юм бэ гэхээр өнөөдөр за юугийн жишээ дуртат бол 30-35 насны залуучууд за дундаж орлого 40-45 насныхантай харьцуулахад ямар байна? За ямар нөхцөл бол амьдарч байна? Эднэрт одоо ипотекийн ч гэдэг юм уу цалин өснөд одоо ялгаа ямар байна гэдэг нэлээ нарийн нарийн үзүүлэлтүүд нараад тэрэнд нь таарсан одоо бодлого бас хэрэгжүүлэх боломжууд үүсдэг гэсэн. За нөгөө нэг баг нь болохоор бизнес регистрийн сан гэдэг бүх аж ахуй нэгжийн мэдээллийг бид нар тооллоор байг шинжилгээ явуулдаг. Энд дээр яаж юм бэ гэхээр одоо бид нар ямар нэгэн татварын бодлого ч юм уу зөвшөөрлийн бодлого, салбарын бодлого хэрэгжүүлэхэд энэ аж ахуй нэгжүүдийн мэдээллийг бүгдийг нь холбоод тодорхой байдлаар гаргая гэдэг бодлоор юм төслийг хэрэгжүүлж байна. За яг технологийн шийдлийн хувьд бол ингээд энэ мэдээллийн сангууд сангуудын хооронд нь ингээд регистрээр нь холбоод энийг бол судалгаа шинжилгээ, хувийн хвшлийнхаа төрийн байгууллагуудад дэлгэрэнгүй мэдээллийг ашиглах ёо гэдэг зорилгоор энэ төслийг хийж байгаа. За тэгээд зүгээр жишээ дуртай хэрэгжилж болох жишээнүүд гэдэг. За орлогод нийцсэн орон сууц гэдэг. За та нар одоо яг сургууль төгсөөд ажил дээр гарахаар хамгийн том асуудлууд бол байрны асуудал гэдэг. Орон сууцны асуудал болно. Бүгдээрээ гэр бүл зохио ээж автагаа байг одоо амьдрах боломж байхгүй. Тэр орон сууцнд одоо орох гэхээр бидний нөгөө цалингийн хэмжээ хөртгөө. За тэгээд нөхцөл нэлээ хүнд байгаа гэдэг тийм. Тэр төрөөс одоо орлогод нийцсэн орон сууц гэдэг хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж маш олон жил ярьдаг. А гэхдээ энэ орон сууцны одоо санхүүжилтийн хэсгэнээ яг ямар хэлбэрээр зохиовол илүү одоо хүмүүст өгөөчтэй, хүртээмжтэй болох вэ гэдэг дөрөв шийдвэл энэ төрлийн хөгжлийн шийдлүүд гарч болно гэдэг жишээн дээр харуулж байгаа. Жишээлбэл одоо 70 сая төгрөгийн одоо байрны санхүүжилтийг бид нар гаргаад за зээлийн 90% дээр нь одоо зээлийг одоо олгоё гэдэг ийм санхүүгийн схем гаргалаа гэж байна. 20% нь одоо 30% байгаа шүү дээ тийм үржилгээ. Тэр 20% нь болохоор зээлийн баталгаа даалтны сандуу шилжүүлээд баталгаа төрөөс одоо тухайн хүн дээр ажилтнууд мөрөглөлтөн үнэн бол гаргаад үгээд үлцэн ийм хүмүүс дээр нь зээл гаргахаар одоо юу гэдэг сарын 377 мянган төгрөгийн зээлийн төлбөр төлөх чадвартай хичнээн хүн байна гэдэг бид нэр шууд одоо энэ төрийн мэдээллүүдээ гаргаад холбоод гарах боломжтой бол авчиж. А тэгэхгүй бол бид нэр одоо нэг бодлого хөтөлбөр зарлахаараа энэ хөтөлбөрийн хамрагдчих чадах хүний тоо өрхийн тоо хэдэг гэдэг бүрэн гаргаж чаддггүй. Инээс болоод нөгөө шийдвэр боруулаад авчдаг. Хүртээмжгүй болоод буцаад бухимдал гараад ирдэг. За энэ дөр жишээ дуртат бол одоо Монголын одоо нийт өрхийн тооны 910 мянга байгаа. Инээс 600 гаруй мянга буюу 66 орчим хувь нь бол одоо орон сууцтай амьдардаг. Гэр орол эсвэл нөгөө байшинд амьдардаг. За энэ дотроо энэ яг сарын орлог 377 мянган төгрөгийн фотогийн зээлийн төлбөр төлөх чадвартай өрхийд өнө гэхээр шууд 300 эндээс 300 гаруй мянга өрх гараад ирчихэ. За энэ гэхдээ бас арай болоог бодоцлоо. Энд дэр нэмээд бид нар энэ өрхүүд чи зээлтэй байгаа тий. Зээлийн төлбөрүүдийн энэ төр үйлчлэгээ хасаад ингээ явахаар магадгүй энэ тоо бүр 100,000 мянгалуу буугаад ирчих юм байна. Тэгэхээр энэ дэр юу хэлэх гэдэг нь вэ гэхээр төр үнэхээр одоо иргэдэд орон сууцлахч байгаа шийдвэрийг маш олон одоо датаг хооронд нь холбочиж ухаалаг гаргах хэрэгтэй. Тэгжиж байгаа онсон шийдвэр гарга тэгжиж бид нар хитэн хүн бидний хөтөлбөр нийцэх юм бэ гэдэг одоо энэ жишээг бол ярьж болж байгаа. За дараагийн нэг зүйл бол халамжийн асуудал. Бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа тийм байнга шимжилтийг халамж хавтгаарлаа гэдэг. За шийдвэл одоо энэ нодлынгийн 6 сарын жишээгээр Монгол улсын нийт хүн 3.3 сая байхад нийт хүн амын 7 орчим хувь нь бол одоо хүнсний толон авдаг. За хүнсний толон гэдэгт бид нар юу ойлгохдгоо гэхээр наацхийн одоо амжиргааны хэрэгцээг хангах чадахгүй хүмүүс л одоо төрөөс олоод байгаа. Энэ хүмүүсийг одоо эрүүл илчлэгээ авахын зорилж байгаа болгож байгаа юм нийгмийн алхамч бодлого байна. Гэтэл энэ хүнсний төлөө авч байгаа 226 мянган хүний мэдээллийг төрд байгаа бусад мэдээллүүдтэй одоо юу гэдэг автоврын эрсдлийн бүртгэлийн орон сууцтай байна уу юу? За нийгмийн даатгалын шинжилгээ төлж цалин авдаг уу юу? Өөр малтай байна уу гэдэг мэдээллийг шалгахаар тал нь бол ямар нэгэн байдлаар цаний миний хилдэг одоо төрлийн
орлоготой байдаг байхгүй. Тэгэхээр энэ маань яаж юм бэ гэхээр төрийн энэ зардлууд маань өөрөө бас зорилт төлөвтэй бүрэн хүрч чадахгүй байна. Зарим одоо хүмүүст одоо хэрэггүй хүмүүстэй зүйл очоод байна. Энийг бид нар яаж хийх вэ гэхээр энэ data analytics буюу одоо ухаалаг байдлаар одоо нан судалж шийдвэрлэх хэрэгтэй байна гэдэг юм чиг гаргаж байна. За энэ статистикийн жишээ бол асчаа илүү өөртөө болох бах. За тэгэд гол үрдүн энэ төсөл хэрэгчээр яах вэ гэхээр ер нь бид нар аливаа шийдвэр гаргахтаа ингээд илүү оновчтой болов. Төрийн шийдвэр, бизнесийн шийдвэр гэсэн илүү нотлоготой илүү одоо зардал багтаа гардаг болно. За ер нь бол статистикч гэсэн хурдтай гардаг болно. Бид нар аливаа шийдвэр гаргахтаа юмныхаа одоо бүрэн зургийг нөхцөлөдлийг харж чаддаг болно гэдэг утгаар энэ төслийг оруулж байгаа. За энэ төсөл маань өөрөө бас одоо арчлалд бас хэрэгтэй гэж харж байгаа. Юу гэхээр иргэний нийгэмч гэсэн хувийн хвшил төрийн бүс байгууллагууд иргэд маач гэсэн төрөөс гарч байгаа шийдвэр өнөхөр байгаа юм чинь үгүй байх үү гэдэг энэ нээлттэй үүдлийг ашиглаад хянах боломжтой болно гэдэг утгаар энийг оруулж байгаа. За тэгээ хүмүүс ингээд тахаар энэ нөгөө ийм онголоотой юугаараа ялгардаг юм бэ гэдэг гайхаж байдаг. За энэ дөр бол зүгээр жишээ болоод энэ слайдыг оруулсан. Одоо ийм онголоо маань ерөнхийдөө бол нөгөө сервис тал буюу үйлчлэгийн тал илүү аваад яваад байгаа тийм. Бид нэр төр цахимаар ороод өөрийнхөө одоо тодорхойлолтуудыг аваа яваад. А гэтэл цаана төрөөс гарч байгаа шийдвэрүүд иргэндээ зориулж гарч байгаа шийдвэрүүд маань ухаалаг гарч ирэх үед дээр бол энэ төрийн их хөдөлт төсөл маань ардталтанд нэмэлтээр одоо орж ирэх юм. Тэр яг хэвээр за ер нь альва бодлого оюутнуудад зориулсан одоо үед тэтгэлэг зарлахаар бол яг ямар оюутнуудад ямар гэр бүлийн орлоготой оюутнуудад ямар судлагтай оюутнуудад бид нэр тэтгэлэг зарлуул илүү оновчтой болох нь гэдэг тэр шийдвэрээ гаргаад энийг аим онкологиор дамжуулаад үйлчлэж болно гэдэг нь утгаар оролцдог. Тэгэхээр энэ ийм онголоо төрийн их бүгдлэр бол одоо Монгол улсыг цогц цахим шилжилтөөр оруулах одоо төсөл байгаамаа гэдэг дээр ингээд товч танилцуулж байна. За тэгээ ерөнхийдөө ийм байдлаар өнөөдрийн илтгэлүүдийг бэлтлээ. Тэгээд статистик мэдээлэл яаж гардаг вэ? Эсвэл одоо сүүлийн үеийн нийгмийн эдийн засгийн байдал ийм байна гэдэг танилцуулъя гэж одоо бас хэтэрхий өөртөртөө болох уу гэж одоо орчихлоо. За тэгээ асуулт хариултад шилжүүлж яах вэ? Та бүхэн надаас юу гэдэг юм? Үндэсний статистикийн ороо юм, статистик мэдээлэл, нийгмийн байдал, эдийн засгийн байдлыг асууж байна. За аль эсвэл одоо санхүүгийн бизнесийн сургуулийн оюутнуудаа очроос хөрөнгө оруулалтууд бас хувийг одоо нөгөө санхүүгийн төлөвлөлтийн талаар бас асуултуудыг асууж байна. За эсвэл одоо гадаад зах зээл дээр ажиллахад юу анхаарах вэ? Арилжаа гэдэг одоо хөрөнгө оруулалтын зүйлийг асууж байна. Тэгэхээр энэ үед бүгд тэрэ нээлттэй ярилцъя. За баярлалаа. Миний хувьд бол бас гадстай гэж хэлж болно. Би Тайван, Люксембург хоёуланд тэтгэлэг сурсан. За Тайванны тэтгэл маань болохоор зөвхөн сургалтын төлбөр дотор өрнөхөд л таадаг байсан. Тэгээд яг хоолны зардал болохоор өөр дагсах байсан. Тэгээд тэр өгтийн болохоор нөгөө удаа хэдэг тэрийг амжилтэд удаа гэж хэлцэр бол одоо өнөөдөр юм байдалд болчлаа. За Люксембургийн хоол Сүүлийн засгийн газрын бүрэн тэтгэлэг байсан. Нэг удаагийн онгоцны нааша цааша явах тэтгэлэг. За тэгээд сургалтын төлбөр сар болгон одоо 500 евро дотор ирнэ тэтгэлэг байсан. Бас илүү хангалуун бас гоё тэтгэлэг байсан. Тэг ерөөдөө яг л тэтгэлэг яриад ирэхээр манагч одоо бас нөгөө цөөхөн одоо ийм орн болохоор бас олон улсын байгууллагууд гадны орнуудаас тэтгэлэг өгдөг. Тэрийн зэтгэлүүд дээр бол бас боломжууд бол маш их үүдэг. Тэрийг бас бид бүрэн дүрэн ашиглах хэрэгтэй. Зөвхөн одоо юу гэдэг Японы нөө зэтгэлүүд тэрнээс гадна одоо Porsche, Rolls, Hyundai за одоо тэр Luxembourg-ийн зэтгэлч гэсэн одоо байгаа. За тэгээд өөр одоо олон орны зэтгэлүүд байна. Тэр оюутнуудаа яг энэ зэтгэлэг авах дээр анхаарах зүйлээ юу гэж хэлмээрээ гэхээр ерөөдөө хараад байхад бол нэгдүгээрт бол мэдээ цоглох сайн байх хэрэгтэй. За хоёрдугаарт бол хэлний мэдлэг ба наацах асуудал болоод байна. За тэгээд GMAT юм уу ялангуяа санхүү бизнес хувьд GRI-га сайн хөстө. За дээрэс нь бас нөгөө CV-ийн дээр эсвэл одоо нөгөө recommendation letter гэж ярьдаг тийм. Тэр нөгөө дэмцсэн зарчил дээр
олон нийтийн үйл ажиллагаа хэр оролцдог вэ гэдэг бол гадны зөвлөлд маш хаалдаг. Ялангуяа нэр хүндтэй сургуулиуд нөгөө оюутан төгсөөд хөдөлмөрийн зах зээл дээр амжилттай бол тэр сургуулийн нэр өндөр байдаг учраас тэр оюутан амжилттай болох нэг одоо үндэслэл бол ерөөсөө бид нар өөрсдөө нийгмийн амжилт болохоор олон нийтийн үйл ажиллагаанд оролцдог, олон нийтэд хэр нийц шаддаг хүн байна гэдэг их хардаг. Тэгэхээр тэр олон нийтийн үйл ажиллагаа, сайн дурын үйл ажиллагаанд орцсон байхын тулд даваа тулаад болдгоо шүү гэдэг бас хэлмээр байна. Тэгээд оюутан багтай ажиллах нэг ярихаар болохоор ийм байна. А Тайванд болохоор би бас нэг тийм ажлыг их 8 байсан хэвчээ. За энэ дөр бас ч гоо хөвчлөлтэй жишээ болоод одоо өгөхтэй тийм боломж удас нөгөө зах зээл нь ойрцсон болохоор гарахгүй байна. Зөв хөвчлөлтэй жишээ болоо яхад бол намайг 2002 он бид нар чи баг анхны бакалаврын оюутан гэж очиж исэн. За тэгээ очиод ерөөдөө би чинь нөгөө 10 жил тахтай ангийнхан тав нийлээ жоо бизнес хийх гэж оролддог байсан. СЭД бичлэгийн төв байгуулад тухайн үед нэг 8 дугаар ангитай а одоо бол инээдтэй те бидний үед чинь нөгөө яг СЭД бол ингээд яг хамтлаг хамтлагаар гараад гарчдаг. А яг дуртай дуруудаа солиод нөгөө бичсэн СЭД байдгүй байсан юм аа. Тэгээ нөгөө СЭД бёрнер анх гарч ирээд тэнгуут бид нэг 3 найзтайгаа нийлээд за нэгнийхээ аавас тухайн үед бас их мөнгө 2 сая төгрөг зээлээд СЭД бичлэгийн төв байгуулаад нөгөө юунууд байх болчихсон нөгөө хүмүүсийн цахиалгаар дуртай дуунуудыг төвж бичиж өгөөд тэгээ зардаг байсан. Тэгээд ерөнхийдөө нэг тийм тэр үеэс нэг жоохон 8 их нэг гоё юм байна. Мөнгө олт юм байна гэдэг ойлголттой. Тэгээд 50-д очиод эхний ээлжинд очисон чи 50 чи таа хүмүүс ч нөгөө semiconductor буюу хагас дамжуулагчаараа дэлхийд бол нэлээ гол үйлдвэрч уус штэ. Бараг дэлхийн нийт хагас дамжуулагчийн 70-80% хангадаг. Тэгээд очисон чи лаптопууд компьютер маш их том байсан. Шинэл одоо Тайванд хамгийн сүүлийн үзүүлэлттэй компьютер $1,200 авахад би тэрийг аваад Бээжинд ирэхэд $2,400 авчихжээ. Тэгээ Монгол бүр илүү үнэтэй. Тэгээ эхний 10 жилдээ тийм юу зөөж байгаа сүүлдээ хөөр гүшүүр зөөдөг болоод за тэгээд дундуур насны сургуультай хог зөөдөг ажил хийдэг байсан. Тэгэхгүй нөхөр бакалавр авахад бол тийм оюутны яг мэрэгжлийн ажил хийх боломж бол бага байдаг. Илүү одоо тийм харгуур ажлууд хийдэг. Гэхдээ тэн дээр бол одоо Yern bol a bas todkhoi himjgeer bas ajliiged utsen der yaag tkhere mungni utsen ig ooro oilgdag bolt. En man ooro sankhuugiin tulgeltend bas herektei. Tukhe bukh yum bol odo aavijte daatgad yavad yagaal sült n ooro garakh baina mash undertei baad. Tkhere en der bas ajilsan zuutei gej bolchoo. Tgte hitig ajilj bolokhgo. Odo zarim yalanguya odo mana germant surdag oyotnuudig harakhar tiim baidag. Surgultiin telbrö ooro olokhgod нэг хоёрхан кредит аваад тэгэл ихэнх цагийг ажилчдаг. Тэгээ яваад ирэхээр нөгөө 9-10 жил төгсч сурч иж бакалавр авдаг. Ягаад гэхээр нөгөө санхүүгийн боломж өөртөө үүсэх гэдэг бол. Тэгэхээр залуу нас гэдэг чинь өөрөө маш богдох цаг хугацаа маш хурдан өгдөг. Би одоо саяхан 10 төгсч исэн юм шиг санагдаж байна. Одоо ингээл 37-8 болчлоо. Тэгэхээр аль болохоор яг хийх ёстой юм хийх ёстой цагт хитрхи мөнгө олох гээд тийчлээ яаж болохгүй аль болохоор тэр 4 жилдээ багтаагаад сургалтаа хийх гэсэн үг. А магистр гэж өгт бол харин хайрцангуу болоо. Ялангуяа а гадны бол нөгөө мэрэгчлэр ажиллах боломжууд олддог. Би Люксембургт бол банкнд бол нэг жил хэрэг хугацаатай ажилласан. Тэгэхээр тэр ажил хийх бол би зүйтэй гэж боддог. Гэхдээ яг нөгөө дооцоо таарах ёстой гэдэг юм. Яг би эртлээ эхлээд хамгийн зөргөттэй ажилласан юм ярьчээ. Тэгээ дараад нь ерөөхдөө эртлээ ойлголтыг яг нөгөө мэрэгжлийн санхүүгийн талаас нь та нарт яриад тэрийг жоон тайлбарлаад өгье те. За энэ миний тохиолдсон жишээ бол зөвхөн одоо миний тухайн цаг үед те Монголын нөхцөл байдал тохиолддог кейс ба. Одоо бол одоо илүү зах зээл хөгжсөн. За энэ юу гэхээр би яг 2002 онд оюутан болоод 50-д очиод яг хэд он жисэн чи манай аав өнгөрцөө. Тэгээд манай аав чинь гэр бүлээ авч явдаг замын компани байсан.
Тэгээд эргэж ирээд тэг яг өвлийн амралтаар бас нэг сарын хугацаанд ирсэн чинь нөгөө аав байх хугацаанд нэг хит хитэн нөгөө юм нийлүүлэх ханга нийлүүлэх гэрээ авцсан. Тэр дотор нь одоо юу гэдэг нөгөө замын техник бүлдөөзөр тэг эндүү гэдэг тийм юм байна. Тэгээ энэ маш их дүүтэй. Тэгээ байжсэн чинь нөгөө Оросоос авч нийлүүлсэн чинь Оросдор зах зээлийн үнэ маш өндөр болцсон. Тэгээд байжгаад яах үгээр нийлүүлэх гээд маш их хэмжээний алд идэл орно. Манай гэр бүлийн санхүү дийлхэ болоод ер нь тапурх шинжтэй болоод. Тэгээ байжсэн чи Монголд нэг шин яг тэр техникүүд ороод ирсэн хямдхан дэр зарх гэж. Тэгээд очиод уулзаад аав гэсэн чи нэг ахгүй байсан тандгүй. Тэгэхэр нь тэгэл бүх мөнгөө ийгэл та гэр бүлдээсэн тэгэл байр мэрэ бүх юм ойгэл тавьсан. Энэ бол одоо хамгийн том эрсдэлээс манай ээж дээр. За тэгэл хийсэн чи нөгөө маань юмаа нэлсэн чи нэг юм өвдөрхө болоод тарсан. Тэгсэн нөгөө худалдаа авсан газар мөнгөө төлөхгүйгээд тэнгуү чи одоо нэг баг 2-3 долоо хоног ингээд унтчих чадахгүй болоод бүх юм нурчж байгаа байхгүй. Юу муцаж сургууль руу гоёх мөх хамаагүй байхгүй болоод. Тэгээд яг тэгсэн чи яг наазаар нөгөө сэлбүү үйлбэр болдоо тэгээд тухайн үедээ зөвхөцүүлэхдээ тэгээд болцсон. Энэ одоо ингээд утгаар хамгийн том эрсдэл байсан. Гэхдээ энэ бол тийм сайн жишээ биш. Яг дээр энэ бол харанхуй үйлдэлийг харанхуй гэж байна шээ. Энэ бол одоо хүн тэгж болохгүй гэж үздэг. За ерөнхийдөө эрсдлийн ойлголтыг бол ерөнхийдөө настай холбож тайлбарлах хэрэгтэй санхүү үед. Ер нь сургууль төгсөөд хүн ажилд ороод ажиллаад цаашаа явах тусан бол тэр хүний орлого нэмэгдэнэ гэж олон үед бол үздэг. Яг дээр тэр хүн ажиллах тусам чадвар нь дээшлж идэг, туршлага сайжирж идэг, мэдлэг сайжирж идэг. Тийм учраас тэр хүн бол санхүү үед илүү одоо ирээдүйд орлоготой ахаад олон жил ажиллаж мөнгө олох боломжтой байна гэж үздэг. Тийм учраас залуу настай залуу болсон хүчник бол илүү өрсөлдөх ахыг бол санхүүгийн зүйлд бол зөвлөдөг. Та нар бол мэдчихэж байгаа тийм. Илүү өрсөлдөх ах нь юу гэхээр хувьцаа илүү хөнгө орох гэсэн. Хувьцаараа хөнгө орох. За тэгээ нас яваад ирэх тусмаа хувьцааныхаа хэмжээг багасгаад тогтмол өгөөж өгдөг үе одоо бонд хадгаламжлын хөрөнгө оруулаа гэдэг тийм ерөнхий настай холбоотой бол юм зөвлөмж өгдөг. За тэгээ энэ дээр ярихаар одоо миний үеийнхэн бол нөгөө эффекс их орлддаг гэсэн. Эффекс гэж эффексэр мөнгө юм гэдэг. Тэгээ энэ дөр бол эффекстер бол нэг юм байх хэлдэг. Юу гэхээр миний туршлага бол ингээд 10 жил одоо нөөцийн удирдлагаар ажиллаад нөгөө гадаа зах зээл дээр арилжаанд оролцож байсан. Ер нь бол миний эффексэр бол мөнгө олно гэдэг маань бол яг казиногоор мөрөөдө тоглож байгаа яг ижил 50% боломжтой. Энэ дөр одоо юу гэдэг ацал нөлөөлнө. Тэрээс одоо чи мундаг мэдээлэлтэй байна гэсэн юм баахгүй. Яг тэр чамаас илүү мянган мянган одоо мэдээлэлтэй өмсгөнд арилжаа хийж байгаа. Тийм учраас ийм хэрэггүй юмнууд л эрсдэлд орлоод хэрэггүй. За хоёрдох нь бол одоо энэ койны асуудал гэсэн юм байна. Койн дөр одоо үүдэг зарим одоо койнууд бол одоо яг юуруу хөрөнгө оруулах тодорхойгүй. Засаглалын үед одоо хөрөнгө оруулагч яаж хамгаалсан тодорхойгүй зүйлүүд бол бид нар бас хөрөнгө оруулах гэдэг богино хугацааны ашиг олох гэдэг. Тэр энэ дээр бас жоохон өөрчлөлт хийх хэрэгтэй. Илүү миний зөвлөдөг юм юу гэхээр хувьцаараа илүү хөрөнгө оруулах чинь залуучууд. Оруулахтаа харанхуй оруулахгүй. Тэр салбараа судалж оруулах, компаниас судалж оруулах. Хувьцаалаа хөрөнгө оруулах гэдэг нь одоо бас нэг байдлаа сонирхолтой байдаг. Хэрвээ цагаа зарцуулж чадвал тэр салбарын ч юм уу тэр компани талаар маш өргөн мэдээлэлтэй болж чаддаг. Ягаад гэхээр тэр хувьцаагаа тэр үнийн дараад явахдаа тэр компани удирдлагаас танилцуулж байгаа мэдээллүүдийг их уншдаг. Салбар дээр юу болж юм том том тоглогч нь хий юм бэ гэдэг энэ боломжуудыг ингээ хараа явд учраас дагаад бас нөгөө мэдлэг боловсрол хийлээ яд юм аа гэдэг бас хэлмээр байна. За эхний асуултыг өнөөдрийн ер нь дэлхийн нөхцөл байдал гэхээр инфляци бол маш их дэр болчлаа тий. За Америк, Европ гэдэг юм уусууд бол ер нь бараг сүүлийн 40 жилд байгаа өндөр инфляцтай болоод эхэллээ. За манайх ч гэсэн одоо инфляц маш өндөр болоод эхэллээ. Энэ нь өөрөө болмоо цар тахлын шок. За араас нь одоо энэ Орос, Украины дайны асуудал бол ингэ болоод ирэх юм шиг байна. Тэгэхээр энэ дөр яг хуу инфляц маань өөрөө бидний нөгөө мөнгөний үнц нэг идэт байгаа учраас яг онлайн төвшөнд бол бид нар бол инфляцийг одоо
үндэ шингээж чаддаг тэр хөрөнгө оролтууд л бас хөрөнгө оролтууд төлхөө оруулах хэрэгтэй гэсэн. Ялангуяа одоо зарим хөвцөнүүд гэхтээ зах зээл дээр одоо мөнгө нэгэх боломжтой инфляцийг дагаад тийм өрсөлдөөний орон зайтай тэр хөвцөнүүдийг илүү төлхөө харах хэрэгтэй гэсэн. Тийшээ хөрөнгө оруулах нь бол одоо хөрөнгийн үнц нь бол бас тодорхой хэмжээгээр хадгалах боломжтой. За тэгэхээр өнөөдрийн бас хөрөнгө оруулалтын нөхцлөд бол бас маш түүхтэй. Юу вэ гэхээр нөгөө инфляцийг дагаад яваад ирэхээр нөгөө бодлогын хөвгөө том төв банкуд бол одоо маш ихчлээд нэмэх юм шиг байна. Ер нь нэг гэдэг 3 4 удаа Fed хэд одоо энэ жил нэм гэдэг зарчлаа. Тэгэн маань богино хугацаанд яг үү гэхээр нөгөө хөрөнгийн үнэлгээ зөвхөн нөлөөлнө. Хувьцаач юу нэг юм чинь те. Зах зээлээс мөнгө татгадчих байгаа учраас. Тэгэхээр миний зүгээр хэлэх гээд байгаа юм нь болохоор ер нь энэ бид нэр одоо нөгөө энэ манай Монголд бас бид нар нөгөө сефэйтэй хүмүүс нэлээд мэрэгчлэн санхүүжийн шинжээчтэй нэг юм нийгэмлэг одоо байгууллагатай яриад байгаа. Энд дэр юу ярьдаг вэ гэхээр ер нь одоо яг энэ мэрэгчлийн юм болохоор value investing гэдэг үн цэнтэй хөрөнгө оруулалт гэдэг ярьдаг. Энэ юу гэхээр богино хугацааны одоо энэ хөдөлгөөнөөс шалтгаалж одоо хөрөнгө оруулалтын шийдвэр гаргах нь бол ер нь буруу. Аль болохоор урт хугацаанд өгөөж болох тэр бодлоор хөрөнгө оруулалтуудаа хийгээч. Тэгэх юм бол одоо олох магадлал хамаагүй их болоо гэж. А тэгэхгүй өнөөдөр ч юм уу маргааш одоо юу гэдэг тэгэд нэг газар бөмбөг төсрөө ч юм уу нэг мэдгэдэлээс савлгаатай байдаг зах зээл. Зах зээлийг бол одоо нэг Warren Buffett хэлсэн шүү дээ. Ааштай агуутай ажиллах гэдэг зан танигдахгүй байдаг. Өдөр болгон тедэр өсч буурч гэдэг мэдээллийг харахаас илүү яг тэр компани тэр хөрөнгө оруулалтын үндсэн суур одоо давуу тал гэдгийг бол судалж байгаа орос нь зөвшөөрөх гэдэг бас хэлмээр байна. За хоёрт нь ажил гарах дээр яг юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэдэг асуулт юм шиг байна. Яг уу яг санхүүгийн мэрэгчлэр төрийн байгууллагуудад ажиллая гэвэл миний мэдж байгаагаар бол одоо Монгол банк, Сангийн хөр, санхүүгийн зах зээл хороо 3 байгаа. За Монгол банкны хувьд бол зүгээр илүү нөгөө академик чиглэлийн ойлтуудыг төлхөө авахыг хүсдэг. Яг одоо нөгөө загвар дээр ажилладаг тийм хүмүүстэй явахыг хүсдэг. А яг нөгөө нэг санхүүгийн мэрэгчлийн хувьд бол тийм нөгөө ажлын байрны нээлттэй байдал бол бас маш бага байдаг. Яг эдийн засгийн онлын чиглэлээр маш сайн төгсөн хүмүүсд бол маш амархан урах боломжууд өгдөг. За тэгээ ороод ажиллахад бол бас нөгөө улсыг нөгөө бүхлээр нь одоо эдийн засгийг харж байгаа гэдэг учраас утгаар бол одоо илүү өрн одоо байдлаар эдийн засгийг бол харж сурч чаддаг. А арилжааны банкнд бол ямар ажил явах ус шалтгаал өгөх те. За шинэ төгссөн үед нь бол тейлерээр орно. За тэгээд банкны эдийн засгчгээд давуу олон сул талууд бол байна. Төв банкн дээр бол цангийн аман дээр бол дандаа тийм макро тоног дээр ажил яваад байдаг. А арилжааны банк болохоор илүү нөгөө харилцагчтайгаа тулч ажилладаг тий. Тэгэхээр бас нөгөө яг бизнес юу болоод байна? Хаан боломж юу болоод байна? Ер нь гээд яг нөгөө газар дээрх илүү мэдээллийг авч ойлгож чаддаг бол а нөгөөх нь болж байгаа холос Монгол банк сангийн бол макро талын юмуудыг хардаг. Тэр нь бол давуу болон сул талтай. Хойлоо. За олон улсын байгууллагуудын хувьд бол хараад хаа зүгээр одоо ЭДБ ч гэдэг нь Дэлхийн банк, IMF энд байдаг төлөөлөгч агаазууд энэрийг харахад илүү нөгөө ажилласан туршлагатай хүмүүс явах хэрэгтэй гэдэг. А тэр дотроо илүү бас нөгөө төрийн бодлогын институтэд ажиллаж байгаа хүмүүсээ олох шаардлагатай. Одоо миний мэддэг Сангийн Монгол банк санхүү зөвлөлт хороонд ажиллаж байгаа одоо залуучуудаас нэлээд ажиллаж агаад магистргээд хэлний асуудал болоод ирэхээр тийшээ зарим орчдөг тийм юм байна. Шууд төгсөөд орно гэхэд бол боломж бол хайрцаг үе зоол байна. За энэ дээр яг юу л та хариулахад бас жоохон хэцүү төвхтэй. Би ч өөрөө бас нөгөө хашиж байгаа ахын тушаал бас хараат ус би даас нөх хэвээр. Статистикийн байгууллагын зарчим бидэн. Статистик бол гаргана. А бодлогын зөвлөмж өгч болохгүй. Гэт яагаад ингэдэг вэ гэхээр зарчмын үед бид нэр тоогоо гаргачаад засгийн газрыг ч юм уу Монгол банкийн ингээч гэж шахаад байгаа жоод за тэрнийхэн дагуу одоо миний зөвлөлийн дагуу үйл ажиллагаа хийгээд
үрдөнгөөхгүй бол би өөрөө асуудалд орж байгаа. Тэгэхээр миний хувьд ашиг сонирхлын зөрчлөө бүтэ болоод статистикта нөлөөлөх одоо эрсдэлтэй болоод байгаа гэдгийг утгаар нүби одоо статистикийн зарчмаар бол одоо бодлогын зөвлөмж ажиллахаар өгөхөс татгалзаач гэдэг тэр байр суурийг бол хэлдэг. Тэгээд яг нь миний ажлын туршлагын хувьд бол мөнгөний бодлого талаас нь илүүтэйгээр нөө валютын зах зээл дээр илүү ажиллаж байсан. Энэ маань гэхдээ мөнгөний бодлоготойгоо шууд холбоотой өвчтэй. За өнөөдрийн шиг нөхцөл байдал бол урд нь зөндөө гарч ирсэн. За энэтхэ жишээ дуртай бол 2008 оны жишээ гэж болно. 2008 оны санхүүгийн өмрлэг өдрөө санаж байгаа тийм. 2008 оны санхүүгийн өмрөл Монголд яаж нөлөөсөн байхээр 8 оны эхнээс эхлээд нөгөө манай тэр үед чи гол экспорт зис байсан. Зисэн үйлдвэрлэлийн зах зээл дээр огцсон унаад эсвэл манай импортлогддог гол импорт нефтийн өсцөө. Тэгээд эренгүүт нөгөө инфляц 30% рүү ороод валютын нөөц 1 тэрбум 8 оны эхэнд төрсэн байжгаад 9-10 сар гэсэн чи 600 сая долларлоо ороод эхэлсэн. Тэгээд яг би тэр үед нөгөө валютын нөөц өдөртөжсэн. Тэгээд валютын нөөц өдөртөхөөр нөгөө Bloomberg, Reuters зэрэгтээ суучаал тэгээд арилжаа хийдэг. За юу гэвэл бид нар чи ингээд долларт евро, ен, швейцар франкд за тэгээ алтан тэгэл нөөцөө байршуулчтэй. Гадны зах зээл дээр банкуд дээр. За тэнгуут нөө улс орны юм чинь төлбөрийн хэрэгцээ гараад ирдэг. За юу гэдэг сангийн авнаас нэг 100 сая долларын зээлээ төлмөр байна. Гадаад юм байгуулалт гадаад улс ч юм уу гэдэг. Тэгэхээр бид нэр тэр долларын бэлэн байлгах жоох өргөтэй. Тэгэхээр алтаа зараа ч юм уу евро, ен зараад тийм өргөтэй. Тэгсэн чинь 8 он дээр ямар хөндлөлт авсан бэ гэхээр огцон валютын нөөс буугаад манай нөгөө гол долларын тас улаагаад гисэн. Үлдэгдэл нь багасад гисэн. Тэгээд өрөнгөт бид нэр нь одоо байдал нөхцөлөд болох байлаа гэдэг валютын нийлүүлэлтэндээ интернет дээр хязгаарлалттай байдаг гисэн. Хязгаартай байна. Яг стратеги бараа бүтээгдэхүүн дээр интернет зэнэ өөр одоо тасаг хэрэглэн нэг юм бараан дээр интернет зихгүй дийм шийдвэр гаргаад ингээд авцсан. За энэ шийдвэр дээр нэг том алдаа байсан. Юу вэ гэхээр одоо мөнгө аль нэг үеийг бид нар таач чадахгүй тий. Миний мөнгө одоо миний өгсөн мөнгө одоо тэнд явж байгаа юм, энд явж байгаа юм гэдэггүй. Бүгдээрээ нөгөө ижлэхэн юу болохоор тэгсэн чинь одоо нефт бүтээгдэхүүн ч юм уу Улаанбаатар ч юм уу эмнэлэг хэрэгсэлт бид нэр 1200 төгрөг гэдэг ханшаар зараад гисэн. Эхлээд машин импортлж байгаа ч юм уу гар утсыг импортлж байгаа компаниудад өгөхгүй гэсэн чинь зах зээл 2 ханштай болоод эхэлсэн. Монгол банкны банкуудын ханш нь 1200-тай байсан чи илүү валютын 8 шаргатар ханш 1750 хүртэл яваад гисэн. Энэ амар одоо маш бас эрсдэлтэй бас зах зээлийг хөдөлгөөлөд ягаад гэхээр Монгол банкнаас авчаад 1 сая доллар авчаад цаашаа зах зээл дээр зарахад бараг 400 500 зарим тохиолдолд 600 сая доллар төгрөгийн шууд ашиг ийч ямар ч эрсдэлгүйгээр арбитраж боломж гаргаад ирсэн. Тэгээ нэг дагаад ямар эрсдэл үүсдэг вэ гэхээр нөгөө айлсуул гарч ирэн шудраг ус байдал гарч ирнэ. Гэтэл энийг бид нар арилгахын тулд 2008 онд юусэн бэ гэхээр валютын нийлүүлэлт талбар болохоор дуудлага хөдөлтөд орж ирсэн. Юу вэ гэхээр яг одоо өнөр нь уралдуулаад энэ төр салбарт гэхгүйгээр яг зах зээлийн жишмаар зарья гэдэг тийм зүйл байсан. За 16 онд ч гэсэн бид нарт бас яг ийм өрсөлдөлтүүд гарч ирсэн. Тэр ихдээ энэ өнөөдөр үсэт байгаа инфляц валютын ханш дээр бол ерөөсөөл дүрэн бол маш тодорхой. Та нар өдөр онлайн мэдчихэв те. Инфляцийг бол одоо эдийн засгийнх за нийлүүлэлтийн гаралтай бол одоо нийлүүлэлтийн тасалбарыг нь бол бууруулах чиглэлээр ажиллах хэрэгтэй. Үнэхээр тэр 100 бараа орж ирдэг зарагддаг байж байгаа 50 болчих үн өсөхөөс харахгүй хэрэглэн 100 мөр өчрөөс те. Энд дөр бол одоо мөнгөний бодлогын зүгээс бол арга хэмжээ авах боломжгүй. А эрэлтийн гаралтай байхын бол бид нар бодлогын үүгээрээ бас мөнгөний бусад арга хэмжээлэр бол арга хэмжээ авах бас аргагүй. Нүсэндөө эдийн засгийн нийлүүлэлт мөнгөний хэмжээг л зээлийн хөнгө өндөрсгчиж одоо хязгаарлах гэсэн үг те. Тэгэхээр бол одоо үнэхээр өнөөдөр бол энэ 14.2% инфляц гэдэг бол бас нэлээд хүнд өндөр инфляц. Яагаад вэ гэхээр статистик санхад бол 21 оны эцсийн байдлаар бол цалингийн өсөлт бол яг бодит өсөлт хас 2.2% байгаа. Цалин өсөхгүй гэсэн үг те. Дээрэс нь эдийн засгийн өсөлт 1.4 болоод
ингээд удаашраад ороод ирсэн үед бол компаниудын хувьд ч гэсэн за иргэдийн хувьд ч гэсэн бол орлого нэмэх ямарч боломжгүй мөн өснө гэдэг бол шууд амжиргаан дээр нөлөөлөх хэмжээнд ороод ирчих. Тэр бол энэ дээр бол засгийн газраас бол одоо үн тогтоож болох чиглэлээр бас арга хэмжээнүүд авч ийн төв баг ч гэсэн бол шаардлагатай тохиргоонуудаа хийх ёстой баг. Тэгэхээр өдөө юу гэдэг би эндээс та нар тгээчээ гэж бол хэлэх нь бол ёс зүйн үед бол зөвхөнжгүй. Монгол банкнд одоо надаас мундаг мэрэгжлийн баг хамтаа олон ажиллаж байгаа. За би тэр одоо хамт ажиллаж ирсэн залуучуудтай бол итгэж байгаа. Бид нар олон жил олон хямралтай цуг ажиллаад даваа тараад үтсэн. Энэ удаа ч гэсэн асуудал бас усаа өдөртөө даваад гарч болох гэж итгэж байгаа. Бид нар яг ажиллаж байгаа өдөртөх төвчний ажил хийж байгаа хүмүүсүүд яг ямар мэрэгжлийн болсон үуч хэрэгтэй бодлоо хэлчих тий. За тэгэхээр өнөөдөр бол нэгдүгээрт бол хилтэй хүн хэрэгтэй бод. Дорож англилтэй. Тэгээ ахад нэг хилтэй бол их зүгээр. Тэр хилээ бол маш сайн хөгжүүлсэн байсан баг. Тэгээ хоёрдугаарт бол яг дата яг одоо санхүүгийн чиглэлээр ч юм уу эдийн засгийн чиглэлээр сурч байгаа хүмүүс төр бол датан дээр ажил чаддаг хөсөн. Датан дээр өөрөөр хэлбэл судалгаа хийж одоо нэг диплом ажиллаа нэг судалгаагаар хийгээд те судалгаа оролцдог тийм байгаад бол датан дээр ажиллаад өөрөө сурчдаг. Тэгээд за статистикийн програмууд статач юм уу те тэрнээс гадна сүлээгийн програмууд дээр ажиллаа сурч юм бахал энэ үед бол ажлыг бол маш амархан бол цалин ч гэсэн нэлээ өрсөлдөлтэй болоод. Тэгэхээр энэ хоёр чиглэл рүү өөрөө илүү хөгжүүлэх хэрэгтэй байсан. Тэгэхээр гуравт нь миний байн хэлээд байгаа олон нийтийн арга хэмжээнд оролцооч. Би энийг амар их өөрөө ярьдаг. Тэгэхээр би өөрөө их зожиг байдаг юм байна укгүй. Амралтын өдрөөр болон гур дотор өрнөх өрөөддөг бүгэл нэг бол хичээлээ, нэг бол кино үзэн. Тэгэл нэг өрөө дотор байдаг байдаг юм. Эргээд ботхоор тэр одоо хайрын сайхан залуу гоё насаа олонтойгоо байхгүй явтаа л гэж бодчихсэн. Тэр чи өөрөө хүний нөгөө харилцааны чадвар хөгжинө. Хүнтэй харилцах чадна гэдэг утгаараа. За хоёр дахь тэр үндсэн портфолио гэдэг тэр би яг сүүлийн үед ер нь үндэсний статистикийн орон дээр ирснээс хойш бас хөрөнгө оруулалтынхаа юу бас нэг тогтмолч шинжилгээтэй чадахгүй байна. А гэхдээ миний нөгөө зарчим болохоор урт хугацааны хөрөнгө оруулалтууд. Тэгээ эндээс яг уу портфолиодоосаа хэлэхээсээ өөр яагаад авснуудаа ер нь тайлбарлаа авчи. За жишээлбэл одоо Microsoft-ыг би нилээ бас төлхөө авсан. Яагаад авсан бэ гэхээр нэгдүгürt ер нь Microsoft-ийн ингээд түүхийг харахаар 2013-4 он хүртэл бол тийм айгүй өөртгөртэй компани байсан. Тэр Windows-аа гаргаал, Office-аа гаргаал тэгээ авчдаг. Тэгээ орлого нь тогтцсон. Бид нар бол нөгөө cash cow гэж ярьдэн шүү дээ, сайлын үнэ. Зах зээл нь өсдөг ч гоо буурдаг ч нэг тийм тогтмол үйлчилгээтэй компани байсан. За тэгж яваад 12-13 оноос стратеги үед бол Microsoft нэлээ өөрчлөлт гаргасан. Юу гэхээр одоо энэ үйлсэн технологи төр үнслээд энэ одоо бизнесээ хөгжүүлээгээд одоо Azure гээд өгдөө шүү дээ. Тэгээд дагаад энэ 365 гээд Office 365 гээд гараад ирсэн тий. Яг одоо компани төвшөнд бид нар шууд хамтарч нэг файл дээр хоорондоо файлаа солилцох эсвэл хурал хийх гээд машин одоо шинэ байдлаар ороод ирсэн. Эн дээр бол нэгдүгээр Microsoft-ийн үндсэн төр системүүд бол дэлхийн нийт зах зээлийн бараг 80% байдаг шиг санагдана. Эзэлдэг. Суурн өөрөө бэлэн байжсан. Эн дээр яг одоо зах зээлд хэрэгтэй байгаа тэр бизнесийн шин шийдлүүд гараад ирсэн. Тэгээд эрэнгүүт ер нь бол одоо Microsoft бол өсөх боломжтой байна гэдэг тийм ихтгэл өмчлөө одоо яг тэр нөгөө одоо энэ cloud технологи дээр бол гол өрсөлдөгчүүд ч бол Microsoft-ага Amazon-ага. Тэгэхээр Microsoft-тэй бол бас сүр сайн очихос бол нэлээ явж магадгүй. Google асуумаа тий. Гэж бодоод хөрөнгө оруулсан. За тэгээ хөрөнгө оруулалтын үнэлгээгээ бол ихтэй бол яг л одоо та нар одоо мэрэгжлийн сурч байгаа. Нөгөө dividend discount model гэдэг чинь тий. Ногт ашигар нэлээл хөрөнгө оруулалтын борлуулалтын орлого хэдээр өсөх вэ? Яах вэ их үү гэж. А тэгээд яг нөө Microsoft том компани учраас бол засаглалын хувьд одоо нэгтлэн бодох бүртгэлдэр нь бол яг санхүүгийн шинжээч бол бас маш сайн харах хэвээр. А засаглал сайт учраас бол тэн дээр нэг анхаарал өргөд өсөлтөнд анхаарал хөрөнгө оруулсан.
За тэгээд хөрөнгө оруулсан. За хоёрт нь болохоор нэг хоёр банкны Америкийн банкны өрцөнд хөрөнгө оруулсан. JP Morgan. За тэгээд кредит сүмсгээд Швейцар банктэй. Тэгээд эдгээр төр яг цар тахал эхэлж явах таарсан. Тухайд яга орсон гэхээр цар тахал эхлээд эдгээрийн хамгийн ихний хүлээлтийн байсан гэхээр энэ зээлийн багцуд ер нь муутах юм байна. Банкуд хөндрөх юм байна гэдэг хүлээлттэй байсан. Тэгээд энэ нөгөө банкуудын үлээ нэлээ багасад ирсэн. P/E дээр хаагд ирэхээр. Аа тэгээд ингээд харангуут JP Morgan өдрө болохоор нөгөө юу Америкийн одоогоор хаамаг штэ бас зарим талаар сүр айгуусэтэй. За тэгээд Америкийн нэгдсэн улсын цар тахлын эсрэг үргэлжлүүлэх бүх бодлогод бас энэ банкор бас дамжиж явах юм байна. Гэт за энэ бол одоо бас ер нь бол үнэлгээ хит баг үнэлгэсэн байх боломжтой юм байна гэдэг өөрөөр оруулсан байх шигтэй. За дараагийнх нь болохоор Toyota руу оруулсан. За Toyota руу яг оруулсан гэхээр Toyota яг усд одоо яг уламжлалт машины компаниудын харьцуулгад бол зах зээл дээр бол үнэ илүү барьж чаддаг. Та нар хараараа шинэ машинууд яг ижил төрөл өөрчлөлттэй харьцуулбал 2-3 мянган долларын үнэтэй байдаг. За тэгээ яг нөгөө хайбрид технологи төр бол одоо хамгийн сайн юм гээд. За тэгээд нөгөө Tesla гараад ирсэн чи бас гологдоод тэ энэ уурцаг сонирхол болоод нөгөө бас үнэлгээ бас хэрэг доогор юм шиг санагдаад ингээ орцсон багч шиг байна. За нөгөө чинь болохоор нөгөө Berkshire Hathaway нөгөө өөгийн хувьцаа тийшээ оруулсан. За өөө маань бол маш олон нөгөө төрлийн акцтай тэ тийшээ оруулаад яг оруулсан гэхээр өөгийнхөө хувьцааг авах юм бол бас би өөрөө хүчээр мань үний тэр компани гаргаж байгаа мэдээллүүд зах зээлийн мэдээллүүдийг дагах юм байна гэдэг утгаар ингэ болчихсон. Илүү нөгөө мэдээлэл мэдлэгээ дагах юм байна гэдэг. Тэрээс надтай одоо илүү сонирхолтой гэдэг байдлаараа биш. Тийм байдлаараа нөгөө одоо миний жишээ багцудаас бол юм байна. Энд дэр нэг гол анхааруулж хэлэх зүйл юм хэрэг над дэр надаас их хүмүүс амир хасууд гэдэг багхгүй. За Монголд одоо ийм IPO болох чинь нэг авчихгүй гэл. Чи яагаад авах гэж байгаа юм бэ? Ер нь өмнө үсэд бодоолох юм шиг байна. Тэгэлд тоххой. За энэ дэр маш боломжтой санагдах хэвээр. Ялангуяа манай дэр за манай нэг хөргийн бирж оролцогчд миний нэг сонсгож уурлаад тээ. Засаглалын асуудал бас бүр хөгжигдөө учраас санхүүгийн шинжилгээг маш сайн хэрэгтэй. Ялангуяа тэр IPO хийж байгаа ч юм уу шинээр хувьцаа гаргаж байгаа компаниудын тайлбар гарах хэрэгтэй. За та нар ингээд одоо эндээс гараад эмэсэлээ ороод тайланга бүрэн тайлгансан яг стандартын дагуу тайлгансан компани хэд байна гэдэг оролт маш цөөхөн байгаа юм шиг. Энд дээр яг санхүүгийн зөвлөлийн хороных маань одоо ажиллаад нэлээд сайжруулаа одоо. Тэгтэл бас нөгөө өсөх орон зай байгаа даа. За тэгэхээр тайланга бүрэн тайлгаж чадахгүй компани гэдэг бол нэгдүгээр асуудалтай тий. Ард нь юу болоод байгаа? Жижиг хувьцаа эзэмшдэг хамгаалах нь гэдэг асуудал. Хоёрдугаарт нэгтлэн бодох бүртгэлийг яагаад тайлгын харах хэрэгтэй гэхээр зарим компаниудын та нар тайлан гараараа эсвэл IPO гарахад үнэлгээ хийж байгаа. Яг цэвэр үйл ажиллагааны урлаг нь хасахтай байна. Маш их алдагдaltaй. Тэнгүүтээ явж явж байгаа хамгийн доороо хөрөнгөний дахин үнэлгээ өгснө 4-5 тэрбумын ашигтай гэв. Тэгээ нийт ашиг ашигтай гарангуудаа маргах цаашаа ашигтай ажиллана гэв. Хүмүүс тайлан дээр гараад ирдэг. Энд дөр бол би маш боломжтой гэж үзэж байгаа юм даа. Юу гэхээр тэр компани яг ямар хөрөнгө эзэмшчихэд тэр нэг жилийн дотор ч 4-5 тэрбум ч юм уу те нийт активтэй харьцуулахад 50-60% өгөөж өгдөг. Монгол төв бэлэн одоо хөрөнгө оруулалт авахгүй шүү дээ. Тэгээ тийм юм уу гарч ирээд арилжаалагтаад ирэхээр дараад нь нөгөө үн зах зээл дээр унаад нөгөө үнд үүсгэж байгаа юм өршлө гараад ирдэг. Тэгээ энэ дэр бол ялангуяа санхүүгийн чиглэлээр мэрэгшиж байгаа залуучуудад хэлмээр юм бол санхүүгийн чиглэлийн мэрэгчлэгчнүүд ер нь банкнд ажиллах ч юм уу хөрөнгөний зах зээл дээр ажиллах за эдийн засаг дээр ажиллаж байгаа үеийнхүүд мэдээлэл энгийн эргэнтэй харьцуулахад бол маш их байдаг. Тэр мэдээлэлтэй учраас тухайн өөрийнхөө компани мэдээллийг илүү байлгадаг учраас мэрэгжлийн ёс зүй гэдэг бол маш чухал. Бид нэр дараг одоо тгийж гаргаа цагтлан тгийж гаргаа гэж хэлэнгүүд нь тгийж гаргаад ингэ явуудаж болохгүй. Одоо шинэ үе өөр болж байгаа учраас ёс зүйн дутагдaltaй байх юм бол тэрийг хэлээд тэр үйл ажиллагаанд бол оролцохгүй байх. Ирэх бол одоо бүх хүмүүсээр өмнө нь
А энийг бол бид нар одоо хөлөөж шүрдэг болж байна. Тэгэхгүй одоо ажлын байраа хадгалахаа сайгач юм уу дарагдаа сайн уу харагдахад буруу юм гэж болохгүй шүү. Ялангуяа санхүүгийн мэрэгчлэлтэй юм ойлтнууд хүний мөнгө өдөртөх учраас ирээдүүд энэ дээр бас би маш их анхаараа гэж хэлмэр санагддаг.